За, одоо гулгачих минийхөө. Мөнхөл. Мөнхөлээ. Анхуулаа цаснаар нь гулгачихсан гээд. Цастай гулгах байсан гэнэ. За, оръё. Үу. Mommy, mommy. Я А, анхуулаа ялбаа. Мөнхөлөө Мөнхөлөө туслал та. Ээж нь шээ их цас руу орж чадахгүй. Цасныхаа өмдийг өмсөөгүй ээж нь. Үй. <laughs> За, босоорой, оръё. Аа, мөнгө сэмма. Мөнгө сэмма. Ваа. Сэлжин те Мөнхөлээ. За, оръё. Анхуулаа. Анхуулаа оръё. Я. Оръё. Цэцэрлэгтээ оръё. За, нөгөө оны он чинь нөгөө хав хар. Я, мами. Аа. Хав хар цасгүй он гаргасан штэ. Он гарахад ямар цасгүй байсан. Одоо бүр арай хэтэрхий ороод байна. Одоо жоохон болио гэхгүй. Ой, чи унана. Боо. Яагаад тэр дээр гарсан юм? Боо. Я. Нэ боо. За, оръё, наашаа. Бүр аймар орж байна. Цас. Тэгээд цэцэрлэг цасаа цэвэрлээгүй байна. Цэцэрлэг дээр. Мами. Окей. Аа. Энэ байж. Наад юуг нь яагаад юм? Өөч. Одоо За, анх наашир ээж нь цасыг найрлаа. Я зат. Оо, чи бүр аймар юм. Хөлөө сайн. За. Хөлөө анги. Аа. За. За, арай. Яг тэр үлэг байна уу? Мами, мами. Аа, тий, зам дээр тоглож болохгүй. Лэг, лэг инте по вег. За, Аа, стоп. La Аа, би л ирээд мөргөн штэ миний хүү машин. Аа. Тий, үхэн штэ тий. Машины зам дээр тогловол машин ирээд мөргөө тэгээ үхэн тэ. За, яа. Аа. Маяг. Анх мөнгө байхгүй юм уу? Vi har inte målat, annars vi är ett gammal. Аха. Аа. Det är upp eller den? Den. Den. Och mami. За, за. Mami. Det, vi har inte målat, vi är detsamma. Окей. Ja. За, авцаа лалаарай. Mitt gamla män. Spider-Man. Ja. Өчигдөр өмссөн Анкула Мөнкулагийн zwart mössa нь хаана байна? Mössa. Svart van haar. Hm? Det är hemma. Nej, uppe kanske. Visst. Hej hej. За, хувцас тайлаарай. Үй. Энэ хүүхэд бүр пиджакнаас холдгүй дээ. Ёлкноос. Ёлкноос хойш пиджак л өмсөд байна. Jag har jätte. En, två, tre. Үгүй, ингэж авах. Jag har jätte. Mami. En, två, tre. Ja. En, två, tre. За, хувцас тайлаарай. Ээж нь энд сууж. Йоо. Я, я, я. Йоо ёо ёо. Та хоёрыг чирсэн штэ би. Пулькагаар. Тэ аймар ядарсан штэ. Я, я, я. Ёо ёо ёо. Цасанд тэгээ та хоёрыг чирнэ гэдэг чинь бас л аймар юм байна. Аймар ядарсан ээж нь. Ja, ja, mami. Och jag vill. Oh, nej. Jag är mycket att du åtta mycket. За, өмсье. Үй, үй. За, бай бай. Bye bye. Баяртай. Bye. Өглөөний агаар аймар гоё юм. Өглөө хоёрыгоо хөргөж өгчөөд алхаад нөө алхдаг газараа ирсэн. Энд зун устай аймар гоё байдаг байхгүй юу? Ер нь нөгөө манай хотын ерөнхийдөө сэлдэг газар гэх юм уу? Тэндээс үсрээд энэ талд нөгөө гоё гүгэр манаагаа аймар гоё юм. Тэгээ нөгөө нэг цас орсон болохоор нэг гоё юм цасны дуу гараад цасны юм явхад нөгөө дуугардаг штэ. Гоё дуу гараад. Хөөх. Энэ гоё өглөөний алхалтаа ямар ч байсан хийчлээ. Одоо ажилдаа ажил руугаа явлаа. За, ажил дээрээ байна. За, ажил яаж явагддгийг харуулъя. Лакс Лакс нэгэрий 12 bitar. Ямар удаатай юм Pepsi Max-тай. Энэ болохоор 7 цагийн захиалга байна. 7:15 захиалга. Энэ болохоор Фудурагийн энэ онлайн beställning гэхгүй юу? Энэ нь болохоор өөрөө ирж авна. Энэ нь болохоор өөрөө ирж авна. Энэ болохоор хүргэлтийн хүн ирж авч явна. Энэ хоёр янзаар захиалга орж ирдэг. Өдрийн цагаар болохоор манайх хүнтэй бичлэг хийж амжаагүй. Тэгээд оройн цагаар одоо хальт орой болсон. Оройны юу эхлэхээс өмнө би одоо манай энэ ёлкоо бол хураацсан. Ингээд цонхныхоо чимэглэлүүдийг бол аваагүй байгаа. Тэгээд нэг хэсэг авахгүй. Гадаа угаасаа юм нөгөө харанхуй тэгээд юу байгаа учраас манай нөгөө нэг энэ нэг та нар мэдж байгаа л тэр юуны гэрлийн энэ чимэглэл шүү дээ. Энэ айгуу гоё болсон. Тэгээ яг энэ булан ерөнхийдөө family гэр бүлээрээ орж ирээд суухад ингээд зориулж тохижуулсан юм булангийн буйдан юм том ширээ, тэгээд ингээ хананд нь ийм хоолны зурагтай. Тэгээ би болохоор ийм нөгөө нэг гэрэл авсан. Одоо ийм гэрэл ингээд тооч байхгүй. Тэгээд би одоо энийгээ энэ дээрээ зурган дээрээ ингээд тогтоочдөг. Тэгээ дээшээ доошоо хоёр тийшээ одоо тусдаг гэсэн үг. За, энийг бас магаатах юм. Тэгээ дөрвөн ширхэг ийм зурган дээр энэ дөрвөн ийм гэрэл. За, би хоол бас харуулаад заяа. Манай ажлын бас яг гоё нэг булан гэх юм бол яг энэ болсон юм шиг санагдаж байгаа. Надад л ингээд яг гэр бүлээрээ суухад тэгээ энэ булан жоохон харанхуй оргиод байсан, харанхуй санагдаад идэг гэсэн бол ингээд ширээн дээрээ ийм хоёр. Гэрэлтэй. Өнөөдөр манайх нэрээ ийм алкогол зардаг болсон. Алкоголынхаа шалгалтыг өгөөд алкоголны зөвшөөрлөө авцсан. За, тэгээд тийм байна. Одоо энэ хоёрынх нь гэрлийг зоогоод гэсэн. За, энэ булан ингээд ерөнхийдөө нэг иймэрхүү дизайнтай болсон. Ингээд орж ирэнгүүт яг зүүн гар талд одоо энэ гэр бүлийн юу маань булан маань байгаа байхгүй юу. Тэгээд ингээд чигээрээ болохоор манай энэ касс, тэгээд энэ ханан дээр меню, тэгэнгүүтээ энд одоо алкогол уух юмны ингээ хөрвөөч алкоголнууд байна, пивнүүд. Тэгээ энэ болохоор энэ хэсэг болохоор ерөөсөө яг юм гүйцэд болоогүй байгаа. Ингээд стакануудаа ингээд тавьчихсан. Тэгээ миний бодлоор болохоор ийм ууж байгаа нөө пив болгондоо ийм зориулсан стаканууд нь тус бүртээ байгаа. Ингээд Carlsberg. Тэгэнгүүтээ энийг ингээд дуустал нь дүүртэл нь ийм уух юмны стакан үлээдэг энийг хийнэ гэж бодож байгаа. Тэгээд ингээд битүү ингээд гэрэл ингэж гүйлгэе гэж бодож байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд энэ олон стаканууд болохоор ийшээ бас шингэхгүй байгаа. Нэлээ шингэхгүй. Тэгэхээр гэрэл хийхээр гоё болчих байх гэж бодож байна. Тэгэхээр яг тэр нөгөө нэг менюний самбар шиг одоо самбарны арай юм жижигхэн хэмжээтэй энэ дээр ингээ уух юмныхаа самбарыг ингээ хийсэн. Тэгээ гэрлэнүүд орж ирнэ. Тэгээд энэ доор болохоор яг энэ тавиурны доод талд болохоор уух юмны ийм жижиг ийм хөргөгч явуулъя гэж бодоод байгаа юм. Яг ингээд битүү. Тийм байна. Уу гарахаар. Энэ уу гарангуут аав шиг гэдэг. Mommy. Сайн уу блог? Сайн уу блог? Daddy. Сайн уу блог. Хаашаа явж байгаа юм Анхудаа? А? Амарсүх. Амар сүх явж байгаа юм уу? Я. Амарсүхийн ажил руу явна те. За, тэндээс бариарай. Аавын өнөөдөр амралтын өдөр. Аавын ажил дээр очино гэнэ. Ааваа жоохон дугуй мугуйгаа хийднэ гээд аавын ажил руу явж байгаа те. Ажил дээр хийх манай ажил хаа? Аавын ажлыг тэрүүгээр гаднаас нь харах юм уу? А дугуйгаа хаана хийх юм? Аа. Дээр хийх гэнэ. Тэгээ бид дөрөв гарч байна. Гадаа гоё байна. Нартай. Хүйтэн мөртлөө нартай. Уусан чи хүйтэн байлгүй яах юм бэ? Хүйтэн хүйтэн. Я Хүйтэн байж таарна шүү дээ. Я я Агаар магаар аймар гоё цэвэрхэн байна. Анхудаа сая нөгөө нэг гулгадаг нөгөө юуг харчаад гулган цэцгийг харчаад эхлээд аавын ажил Эска ёросоо гэж гал хэлж байна. Эхлээд аавын ажил яваа дараа нь юу явна гэнэ. Гулгамаар байна гэнэ. За, та хоёр хөтлөөд. Аа. Хоёр хөтлөөд. Чиний гарнаас хөтөлнө би байсан. Аа. За, за ингээ явах юм уу? Mommy, Tita, Daddy, Mom, Mommy, and Yeah. Ja. Dat is help. Bucket. Хоёр пойка. Ja. Хоёр плитка тий? Ja, ik ben weg. Mommy. Mommy. За, 1 2 3. Mommy, Tita. Boy, bucket, bucket, en daar, oh ja, en daar. Аа. Mama, en bitte. Oh ja, så holder det hand. Det er barnet mitt. Аймар их юм ярьсан маань. Tita, Tita. Аа, Nej, Tita. Нэ тийч шээ тэр. Тийч миний хүн. Мартсан юм уу? Чи түлхүүрээ авсан биз дээ? Сан. Бүр гараад ирсэн шүү дээ чи. А? Үгүй, хамгийн их түлхүүрний асуудалтай чи өөрөө ч. Med handen. За. Nu när Одоо машиндаа сууна. Ja. Тэгээд явъя заяа. Ja, Өнөөдөр ээж аав анхудаа мөхөд өдөр. B. B E A B. B E L Bill. Ja, vi kan. Аа. За. Jag vill ner. Inte, inte. Upp, upp. Ah, där uppe. Хоп, хоп. Mami, tar du fyra i mitten. Där borta. Mami, tar du sitta i mitten? Аа. Миттэн суухгүй. Ээж нь урд талд нь сууна. Men vet du vad det Тэр Daddy би ирсэн штэ. Аав нь машинаа засвараас авчихсан. Яа, аавынхаа машиныг хэдэн сар унасангүй вэ? Аа, Daddy би. Оо, чи тэрч мэрээд энэ бүр аймар юутай штэ. Нааш нааш минийхөө. Аава урагшаа олон заяа. Inte den där. Inte sönder. Daddy машинаа зассан байхгүй юу? Fixat. Аха. Fixat bilen. Зогсоорой. Аа. Нэг. Нэг, хоёр, хоёр, Mami, jag är den igen. Åtta, Зургаа. 8, Nem, Алло. Яа, арай. Одоо 14. 14 тий. Du är Och den är min. Och jag bara är. Үй, тэр мөнгө лээ. Den är jag! Men vad Яа, ямар хөөрхөн юм бэ? Ja, men vad det är? Аа, чи тэнд газар байна шүү. Där. Аха. Jag vill ha täcke. Nej, det är jag. Тэр чи юм уу? Мөнгө юм уу? Арай. Аа, энэ тэр мөнгө лээ гэсэн юм шүү. Сайн анхаалаа ирж шин. Du Аа, тий. Энэ нөгөө нэг анхаалаа мөнгөлийг унтуулж сургадаг бичлэг гэнэ. Энэ Nu, mami. Nu. Юу? Ja. Тий. Аа, мөнгө хэд лээ? Мөнгө 10. Och du. Яа, тэр яасан хөөрхөн юм бэ? Du namn. Аа, мами ба. Nej, jag är kul. Тэгвэл Ja, jag är åtta. Мөнгө өгсөн? Ja. Бэби мөнгө хөөрхөн байна уу? Ja. Och Анхуулаа, бэби анхуулаа хөөрхөн байна уу? Ja, och inte du. Тий. Och du är 14. Och du är mamma. Мм, за ээж нь ажилдаа явлаа заа яа. Окей. Men du tog nästan mig och Тэр 10 цаг 30 минут болж байна. Энэ хоёр өнөөдөр цэцэрлэгтээ яваагүй. Яагаад вэ гэвэл өнөөдөр Mami. Шведэд нэг бас нэг баярын өдөр. Mami. Аа, юу вэ? Чиний ажилдаа явъя. Баярын өдөр учраас аав нь амарчаад гээд аав нь түрүүлээ ажил руу явсан. Mami, jag vill titta Uncle Mo's år. Аа, тэр энэ гоё шүү дээ миний хөө. Ингээ явж байгаа анх мөнхийн I trea. 4 нас хүрсэн төрсөн өдрийг үзье гэж байна. Унтц. Jag tog Аа, ямар хөөрхөн юм бэ? Jag är inte dålig. Jo. Nej. Jo. Тэр энэ унтчихсан биш харалтай. Nej. Бундаглаа. Jag tog Аа, ямар хөөрхөн юм бэ? Och du Энэ жоохон насартай. Оо, тита. Аа, анкале. För jag är gullig. Мм, Uncle också. Och jag har ingen hår. За энэ. Och måste bara lite. Är det Anno? Är Hi. Оройн 8 цаг болсон байна. Би ажлаа хаачаад манай хоёр тогооч явчлаа. Түлээшгээ түлээ түрээд чирээд дэлгүүр авчээ. Хэлтний дэлгүүр. Тэгээд сүү талбах за тэгээ ойр зургийн хүнсний байхгүй болсон байна. Манай гэр ажил хоёр ойрхон. Тэгээ айгүй гоё давуу талтай байгаа хүүхдүүд за зөвхөн ажлаасаа ирээд ч гэдэг юм уу. Ирээд шууд нөгөө юу яадаг. Ажил дээр хоол молоо идчихдэг. Тэг гэрт бол ерөнхийдөө амралтын өдөр л амралтын ганц өдөр л хоол хийж иддэг. Бусад өдрүүдэд дандаа ажил дээр хийчихдэг. Үнэхээр давуу талтай. Гэснээс нээрээ зөвхөн машин засварын ажилд орсон шүү дээ. Би тэрийг нээрээ яриагүй хэлээгүй юм биш үү те. Зөвхөн машин засварын ажилдаа эргээд орсон. Манай хоёр тогоочтой болсон. Нэг суши тогооч, нэг халуун хоолны тогоочтой. Тэгээд ерөнхийдөө Сүхэгийн хэрэг бол байхгүй болсон. Би дээр Сүхэтэй ярьж байгаад <clears throat> Сүхэгийн хийх юм ингээ ерөнхийдөө дууссан ажилдаа орсон гэсэн чинь Сүхэ энийг ашиглаж байгаа гэл энийг би яг үнэн хэлэхэд Сүхэ өөрөө ямар ч сонирхол байхгүй ресторанд ажиллах ерөнхийдөө сонирхол байхгүй. Өөрийнх нь сонирхол нөгөө машин засвар машина засаа сууж байхдаа жаргаж байдаг хүн чинь ресторанд яг байхаар яг үнэндээ чам загнуулаад аягүй хэцүү байна гэдэг байгаа байхгүй. Би загнаад авах юм ерөөсөө байхгүй. Угаасаа аймар ойлгомжтой юм дээр өөрөө ингээд будлаад өөрөө загнуулах юм өөрөө л хийдэг байхгүй юу. Тэгээд хүйлтэй чи тэрийгээ ингэж энийгээ ингэж гэх юм чи би жоохон загнасан болчдгийг. Тэгээд тэгээ ер нь зөвхөн ресторанд ажиллах дургүй байсан угаасаа. Тэгээд дургүй болохоор ерөнхийдөө больсон. Тэгээ больсон. Болиод өөрийнхөө нөгөө дуртай юундаа ажиллаад бөөн баяр байгаа. Машин засвартаа ажиллаад. За тэгээд хүнснийхээ дэлгүүр рүү ороод ирчлээ. Тэгээ маргааш өглөөний Сүхөө ажил руугаа авч явах жоохон боов талх малх аваад тэгээд болоо. За түр бай.